Сайн байцгаана уу эрхэм үзэгчид та бүхэндээ мегмар гарагийн мэндийг хүргэж байна. DBS телевиз төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрөөрөө энэ өдрийн аймаг орон нутгийн хэмжээндх онцлог мэдээллүүдэд төлөвлөхөд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу. Эхний мэдээ үндсэн хуулийн өдөрт зориулсан хүчит бүхийн барилдаанд Улсын аймгийн алдар цолтой 64 бүх уран мэхээ уралдуулан барилдаж үзүүр төрөүний бүгчүүдийг тодруулан урамшууллаа. Дархан аймгийн бие тамир спортын газраас бэлтгэсэн мэдээллийг одоо хүргэе. Монгол Улсын үндсэн хуулийн өдөр шинэ үндсэн хууль батлагдсны 34 жилийн ойд зориулсан Дархан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрэмжит үндэсний бүхийн барилдаан амжилттай болж өндөрлөлөө. Тус барилдаанд Улсын аймгийн алдар цолтой 64 бүх хүч бэр уран мэх хур цохоноос харин барилдсанаас Дундгов аймгийн Эрдэнэ далай сумын харьяат Түшээ тааны аврага дивжээ. Ирч спорт хороо Пирамид орд компани бүх улсын харьцаагадаш төрүүлсэн бол Говьалтай аймгийн Дэлгэр сумын харьяат Хантай шир дивжээ. Сүлд спорт хороо UP Oil компани бүх улсын харьцаага сайхан жаргал үзүүлсэн юм а. Харин их шүүхт Төв аймгийн Сүмбэр сумын харьяат Дүнжин гарав дивжээ. Алдар спорт хорооны бүх улсын начин Ганжаад Говьалтай аймгийн Дэлгэр сумын Хантай ширийн дивжээ. UP Oil компани бүх аймгийн Арслан Даш Тэмбэрэл нар тус шүүгөрлөө. Бүхийн байр шагналыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Янжмаа, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд, улсын аврага Эрхэн Баяр болон ардын хурлын депутатууд ивэн сэтгэж оролцсон байгууллагын удирдлагууд гарт өглөө. Үндсэн хуулийн 34 жилийн баяраар зориулсан барилдаанд төрүүлсэндээ маш их баяртай байна. Тэгээд би одоо үндсэн хуулийн барилдаа 1992 онд одоо үндсэн хууль баталсан. Тэгээд би өөрөө бас 1992 онд төрсөн. Тэгээд 25 жилийнхнээгээр бүхэн өргөнд 25 настай бас үндсэн хуулийн барилдаанд төрүүлжээ. Тэгээд үндсэн хуулийн барилдаанд ер нь барилдах ер нэг тийм сүсэг бишрэлтэй болсон гэх юм уу. Тэгээд сайхан барилдаанд зохион байгуулсан Дархан хотын иргэдийн хурлын хамтланд ажлын амжилт хүсье. Улсын зултай 7-8 бүгчүүд оролцсон Чансан өндөр барилдаа боллоо. Тэгээд төрүүлсэндээ маш их баяртай байна. 26 оны анхны барилдаа маань сайхан боллоо. Дархан хотод маань үндсэн хуулийн нэрмжит барилдаа маань сайхан боллоо. Миний би аймгийнхаа бүгчүүдтэй ирж сайхан барилдаж үзүүллээ. Наадмаас хойш заалн их барилдаг. Тэгээд бас нэг 26 он гараад анхны барилдаа бас сайхан бэлтгэл сургуультай тааруулаад ирж барилдлаа. Их сайхан боллоо. Чансат олон сайхан бүгчүүд ирж барилдлаа. Тэгээд миний хувьд бас бэлтгэл сургуульд сайн байгаа. Тэгээд Монгол улсыг одоо бүхэлд нь багтаасан эцэг хууль гэдэг бол түүх, соёл, өв, уламжлал бүхий л зүйл багтсан байдаг. Ирээдүйн хойч үедээ энэ одоо үнэт зүйлсээ өвлүүлэн үлдээхэд даяарчлалын энэ ертөнцид дангааршиж Монгол орн гэж одоо дурддагтахад дэлхийд таниулахад их үнцэнтэй хувь нэмэр оруулж байна гэж ингэж бодож байна. Тэгээ энэ ялдам ардчилсан шинэ үндсэн хуулийг баталцахад гар бие оролцсон бүх ахмадуудаа төр нийгмийн зүтгэлтнүүдтэй эрхэм одоо авиатнуудаа баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. Депутатуудаа баярын мэндийг дэвшүүлье. Өнөөдрийн барилдаа маш сайхан болж байна. Бас залгамжлаа болсон сайхан залуучууд маань дарханчуудаа бас ирж хүндлэж ирж барилдсаж оролцож байгаа тохиолдолд баяртай байна. Өнөөдөр бас миний хувьд бас дарханыхаа наадамд 2003 онд аймгийн Арслан цол авч түүнээс хойш одоо 5 хоногийн дараа бас улсын цолтны игнэнд орж ирсэн гэдэг бас энэ нутагтаа ирэх дуртай байдаг. Тэгээд та бүхэндээ эрүүл энх сайн сайхан үнийг хүсье. За үндсэн хууль баталсан депутатуудын хүлээн авсанд баяртай байна. Өглөө бид нэг бол аймгийн захиргаанаар хүлээн авч тэнд бас нэгэн арга хэмжээ болсон. Өнөөдөр дахиад спортын ордонд одоо Улсын аймгийн хүч цолтой 64 бүхэн барилдаан бол хоёр сайхан харцах үзүр төрөөнд үлдлээ. За бүхэн барилдаан бол маш их сайхан боллоо. Үдвэштэй сайхан харуултай барилдаан болсон. Ийм сайхан арга хэмжээ цогоон байгуулсан аймгийн захиргаа иргэдийн хурлын хэрэглэгчтэй одоо талархал илэрхийлж байна. Дараагийн мэдээ энэ сарын 19-ноос 20 шилжих шөнө Дархан аймгийн нутгаар хасах 49 градус буюу хамгийн хүйтэн шөнө тохиолсон байна. Энэ сарын 25-26-ны өдрөөс хүйтний эрт сулрах бөгөөд 2 дугаар сард олон жилийн дунджаас хүйтэн байх төлөвтэй байгааг аймгийн ус цагуур орчны шинжилгээний төвөөс мэдээллээ. За ойрын өдрүүдийн цаг агаарын нөхцөл байдал бол маш хүнд байна. За урагч нь бол нийт нутгаар 39-с 45 градус хүрч хамгийн хүйтэн хонсон байна. За орхон ялангуяа голын хөндөй айсаар одоо хамгийн хүйтэн бол ажиглагдлаа. За ер нь цаашдаа цагаагаар ямар одоо байх вэ гэдгийг бол одоо мэргэжлийн байгууллагын хувьд урьдчилсан одоо мэдээлэл гаргасан байгаа. За энэ мэдээгээр бол
За 25-нд нийт нутгаар цас орно. За 26-нд бол зарим газраар одоо бага зэргийн цас орохоор ийм төлөвтэй байгаа. За агарын температурын хувьд бол за голын өндөгөр бол 43-44 хүрнэ. За бусад нутгаараа бол одоо нэг 38-аас 41 градус хүрэхээр ийм байгаад байна. За энэ цас одоо орж шуурсны дараа бол агаар харцангуй одоо бас энэ хүйтэн агарын мас бол одоо бас хөөгдөж гарах бах гэж одоо бид нар таамаглаж байна. За энэ одоо температурын хувьд бол одоо байгаагаасаа нэг 5-аас 10 градусаар бол одоо бас дулаархаар ийм төлөв чиглэгдэж байгаа. Манай гаргасан мэдээгээр бол 25-6 хүрж иж юу нь бол цагаагаар арай жоохон энэ хүйтэлт бол арай буурах баха. Ер нь бол 2 дугаар сарын цагаагаар урьдчилсан мэдээ гарсан байна. За энэ мэдэн дээрээс харж байхад бол 2 дугаар сар бол олон жилийн норм одоо хүйтнээс бол бас хүйтэн байхаар нэг 2-3 градусаар бол хүйтэн байхаар байгаа байна. За энэ одоо юутай холбоотой гэхээр цастай холбоотой. Ер нь бол одоо Монгол орны хойд нутгуудаар ялангуяа цас бол маш их байгаа. Та бүхэн бол бас мэдж байгаа. За энэ цастай холбоотой бол энэ хүйтэн төдийлө 2 дугаар сард бол бас нэг дулаархааргүй юм байна. За 3 дугаар сар бол за ер нь бол энэ их цасны нөлөөгөөр дулаарх юм бол хаврын шар усны үер болох юм өндөр эрсдэл одоо харагдаж байгаа. Түүмсийн мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Дархуул аймгийн 4 сумын үйлжилтийн байдал хүндэрсэн цагаан зуудны төвшөнд байна. Үйлжид хаваржилтын бэлтгэл ажлыг хангах ажлын хэсэг уралдаж цаашид авах арга хэмжээгээ хэлэлцлээ. Дархуул аймгийн засаг даргын захирамжаар 2025 оны 6 сарын ихээр байгуулагдсан үйлжилт хаваржилтын бэлтгэл ажлыг хангах ажлын хэсгийг байгуулсан байгаа. Энэ ажлын хэсэг бол нийт одоо 4 бүлэг бараг 30 гаруй ажлыг төлөвлөж хэрэгжүүлж ингээд зохион байгуулж ажилласан. За ингээд өнөөдөр бас үйлжилт хаваржилт бас хөндрөх ийм төлөвтэй. Тийм учраас энэ хүүтрэлтэй холбоотойгоор үйлжилт хаваржилтын бэлтгэл ажлыг хангах ажлын хэсэг маань дахин хоролдож ажлуудаа тодтогох, за цаашдаа авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө эх жилийн одоо үйлжилттэй холбоотой хөрөнгө оруулалт бусад зардалуудтай холбоотой асуудлуудыг тодтогох, ойрын хугацаанд богино хугацаанд авч хэрэгжүүлэх арга хэмжээтэй холбоотойгоор үүрэг чиглэлүүд саналуудаас олзож мэдээлэл олзож хурлаа зохион байгуулж хийлээ. За мэдээж ойрын хугацаанд богино хугацаанд бас тодорхой үүргүүд өгөгдсөн. За мэдээж энэ сургууль цэцэрлэг болон төрийн байгууллагууд за бусад одоо аж ахуйн нэгжүүдийн дулаантай холбоотой гарч байгаа хүндрэлүүд ялангуяа одоо дархан дулааны сүлжээ за одоо тодорхой зааг аж ахуйн нэгжүүд рүүгээ орж байгаа тэр хэсгүүдтэйгээ одоо зохион байгуулалтын ажиллаа хийж эргэж хяналт хийж за гомдол санал гарч байгаа зүйлүүдэд шуурхаа зохион байгуулах за дархан сэлэнгийн цахилгаан түгээх болон бусад одоо ус өвгтөр гарч байгаа ялангуяа иргэдийн тэр худгууд одоо ус цэгүүд дээр холбоотой гарч байгаа гомдол саналуудыг шуурхаа зохион байгуулж шийдвэрлэх за сургууль цэцэрлэгүүд дээр гарч байгаа энэ хүндрэл ялангуяа одоо дотоод зохион байгуулалттай холбоотой дулаалгатай холбоотой гарч байгаа хүндрэлүүдийг бол бас зохион байгуулж шуурхаа шийдвэрлэл за сургууль цэцэрлэгийн удирдлагуудыг бол ойрын хугацаанд бас илтгэх хуудасаар мэдээлэл хүргэж аймгийн одоо тодорхой онцгой комиссийг хоролдуулж асуудлыг шийдэе. За хаваржилттай холбоотой бас хүндрэл гарч ийн. Одоо иргэд малчид руу гарсан одоо энэ цас цудны нөхцөл байдлуудтай холбоотой үүрэг чиглэлүүдийг бас хөнсгөлөөжийн газраас гаргаж мэдээлэл өгч энийг шийдвэрлэх. За цаашдаа одоо энэ зам талбай гаргах хавар одоо шар усны үертэй холбоотой бэлтгэл ажил одоо 3 сар гараа шар усны үер болдог. Энтэй холбоотой бэлтгэл ажлыг хангах чиглэлээр бас үүрэг чиглэлүүдийг өглөө. Дараагийн мэдээ аймгийн гамшигын эрсдлийг бууруулах орон нутгийн зөвлөлийн гишүүд энэ оны анх дугаар хуралдаанаа өнөөдөр хийж 2026 оны үйл ажиллагааны төлөвлөгөөг хэлэлцэн баталлаа. Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга бөгөөд аймгийн гамшигын эрсдлийг бууруулах орон нутгийн зөвлөлийн дарга янжмаа энэ оны зөвлөлийн үйл ажиллагаа нь орон нутгийн хэмжээнд барилга байгууламжуудад эрсдлийн ерөнхий болон наривчилсан үнэлгээ хийлгэх, эрсдлийн түвшингээс шалтгаалan гамшигын эрслээс өршин сэргийлэх даргын шатны арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлэхэд чиглэгдэнэ гэдгийг онцолжээ. 2026 оны ажлын төлөвлөгөөнд төр хувийн хвшил иргэний оролцоотойгоор ойхээр үер ус болон объектын галт төмрийн эрсдлийг бууруулах нөлөөлөө энийг өрнүүлэх зэрэг 4 зорилтын хүрээнд 18 арга хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. За энэ оны онцлог гол ажлууд бол олон нийтийн оролцоог хангасан урьд цэцэрлэг ажиллагааг эрчимжүүлэх. За ялангуяа гамшигын эрсдлийн чиглэлээр одоо татаачилсан одоо наривчилсан үнэлгээ их. За энэ үнэлгээг оновчтой зохион байгуулж баг короноос эхлэх ийм ажил байлаа. За мөн одоо сайн дурынхныг одоо энэ гамшигээс урьдчилан сэргийлэх ажиллагаанд оролцуулах
үйл ажиллагаанд мэдлэг олгох сургалтын зохион байгуулах, за багш техник хэрэгслээр хангаж өгөх гэсэн гол ажлуудыг оруулсан юм төлөв батлаа. За гамшигын эрсдлийн хариуцсан үнэлгээ хэсэгчлэн хийх гэдэг энэ залтан дээр бол мэрэгжлийн одоо инженерийн байгууллагууд, ялангуяа барилга хот байгуулалтын байгууллага, газрын албануудаа инженеруудыг оролцуулж, за энэ дээр одоо барилга байгуулалт, судалгаа хийж, газар хөдлөлтийн дэвсгэржилт, за пассворжуулалт гэсэн асуудлуудыг харж байгаад энэ дээр аль чиглэл рүү наривчилж орвол одоо энэ батлагдсан төсөв хөтөлбөртөө багтаж хийх вэ гэдгийг одоо судлаж хийхээр төлөвлөлөө. Тийм тухайн бүрд нь одоо хэрвээ эрсдлийн үнэлээд эрсдэлтэй бол тухайн эрсдлийг арилгах чиглэлээр хариу хэмжээг аваад төлөвлөлөө хэрэгжүүлээ явна гэсэн. Гамшигын эрсдлийг бууруулах чиглэлээр бол яг гамшигаас хамгаалах сайн дурынхан мэрэгжлийн албадууд дээр тодорхой хэмжээний бас техник тоног төхөөрөмжийн асуудал шийдвэрсэн асуудал байгаа. За энэ бол яг олсон одоо аль хэрэгцээтэй газар нь ямар одоо гал унтраа хаагчдын багж хэрэгсэл, за мөн одоо тандалтын багж хэрэгсэл, за мөн дорон гэдэг юм агаараас одоо эрен хайх дорон гэдэг юм ийм одоо багж хэрэгсэл шийдвэрсэн асуудлууд байгаа. Оргил худалдааны төвд байрлах нэгэн кашмир хэрэглэгч та бүхэндээ зориулж гал морин жилийг өгтөн 50 хүртэлх хувийн хямдралтай худалдааг зарлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзсэн үү? Үзэгчид та бүхэндээ бид мэдээллийг оргил худалдааны төвийн 1-р давхарт байрлах нэгэн кашмир дээрээс хүргэж байна. За нэгэн кашмирийн тухайд бүх салбар дэлгүүрүүдэд эдгээр хүүхдэн өдрийг тохиолдуулан бүх бараандаа 50 хүртэлх хувийн хямдралтай худалдааг зарласан байгаа юм байна. Та бүхэндээ дэлгэрэнгүй танилцуулъя. За та бүхэн оргил худалдааны төвийн 1-р давхарт байрлах нэгэн кашмирийн салбар болон Улаанбаатар хотод байгаа салбаруудаар үйлчлүүлэн за бараа бүтээгдэхүүнүүдийг өмсөж үзээд, за барьж үзээд заах боломжтой. За энэ харагдаж байгаа гоёмсог бомбрын загвартай, энэ хэсгэрийн өслөг загвартай цамц бас байна. Та бүхэн сар шинийн баярыг тохиолдуулаад за 1-р сарын 20-ноос 2-р сарын 16-ны өдрийг хүртэл за бараа бүтээгдэхүүнүүдээ 50 хүртэлх хувийн хямдралтай үнээр худалдаах боломжтой байна. Та ирэх зочиддоо хүндэтгэлтэй хүмүүстэй барих гарын бэлгийг бас эндээс сонгох боломжтой шүү. За энд харагдаж байгаа маш гоё дулаахан өнгөлөг хоолойтой загварын ийм цамцаас худалдаалагдаж байна. За нэгэн кашмирын тухайд эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн за мөн малгай, оролт, юпг, цамц, за урт богино гэх маш олон төрлийн загвартайгаар бас худалдаалагдаж байна. Энэхүү гоёмсог цамц маань офс долон за дотоороо өмсвөл маш гоё өнгөлөг бас дулаахан хөнгөн ийм цамц байна. Энэхүү худалдаа маань 1-р сарын 20-ноос 2-р сарын 16-ны өдрийг дуустал за үргэлжлэн та бүхэн Дархан хотын салбар болон Улаанбаатар хотын салбаруудаар үйлчлүүлээд энэхүү бүтээгдэхүүнүүдээ сонголтоо хийх боломжтой байна. Монголын ноос ноолуур, сарлагын хөврөн, жилийн 4 улирлын шалгуурыг давсан өвлийн хүйтэн, зуны халуун гээд бороотой чихтэй орчинд бүтцэн өөрчлөгдөж байдаг. За амьд бүтэцтэй гайхалтай бүтээгдэхүүн юм аа. За энд харагдаж байгаа бүтээгдэхүүнүүдийн хувьд 30 хүртэлх хувийн хямдралтай нимгэн ноолууран за ингээ хээтэй маш гоё зөөлхөн дулаахан юм бодуулкын загвартай цамц байна. Саяны загварын өөр өнгө нь. За та бүхэн нэгэн кашмир дээрээс хүрэлцэн ирээд өнгө, загвар маш олон төрлүүдээс сонгон худалдан авах боломжтой. Оргил худалдааны төвийн 1-р давхарт байрлах нэгэн кашмирын тухайд өдөр бүр 10-аас оройн 17 цагийн хооронд ажиллана. Та бүхэн дэлгүүр дээр хүрэлцэн ирээд эдгээр бараа бүтээгдэхүүнүүдийг өмсөж үзээд, барьж үзээд худалдан авах боломжтой байна. Та бүхэн мөн хайртай дотны хүмүүстэй, аав ээжтэй дулаахан бэлгийн сонголт хайж байгаа бол эдгээр хувцснуудаас хямдралтай байгаа дээрэн сонголтоо хийх боломжтой байна. За энд харагдаж байгаа бүтээгдэхүүнүүд бол за юпг болон за өмдний загварууд байна. За маш гоё зөөлхөн өнгөлөг за ингээд олон өнгөний уусгалттай өмсгөө тохиромжтой юм юпг байна. За та бүхэнд онцлог гоё өнгөнүүдээс нь харлаад явъя. За өнгө болон загварын маш олон сонголт байна. Та бүхэн өөрсдийнхөө хүсэл сонирхолд нийцүүлээд худалдан авалтаа хийх боломжтой байна. Өнгөний тухайд саарал, хөх цэнхэр, за цагаан, шаргал, урт богино,
за өргөн, нарийн гэх мэт маш олон төрлийн загвар сонголтуудыг та бүхэнд Нэгэн Кашмирын зүгээс санал болгож байна. Цагаан сарын хямдралтай худалдаа маань 1-р сарын 20-ноос 2-р сарын 16-ны өдрийн хүртэл үргэлжлэн та бүхэн нөхөө хугацаанд ирээд хямдралтай байгаа дээр нь худалдан авалтаа хийгээрэй. Энэ өмнөдний сонголтууд бол маш өнгөлөг, загварлаг, чөлөөт болон офис бүх зүйл дээр тохирох өмд, юп болон бусад өмд цамцаа өнгөөр нь загвараар нас хослуулад сонголтоо хийх боломжтой байна. Нэгэн Кашмирын тухайд бэлгийн карт байгаа юм байна. Та бүхэн 1 сая төгрөг хүртэлх үнийн дүнтэй бэлгийн картыг хайртай дотны хүмүүстээ бэлэг болгон өгөх боломжтой байна. 500 мянган төгрөгийн худалдан авалт бүрт энэхүү бэлгийн хайр цэгийг бэлэг болгон дагалдуулан өгч байгаа юм байна. Жагаачлан урт полтой болон нөмөргөн загварын урт цамцнууд байна. Та бүхэн дэлгүүр дээр хүрэлцэн ирээд өөрсдөө өмсөж үзээд сонголтоо хийх боломжтой. Загвар болон өнгө, размерийн хувьд маш олон сонголттойгаа гэдгийг бас дуулгахад таатай байна. Та бүхэн эрт хүрэлцэн ирээд авснаар сонголттой байгаа дээр нь худалдан авалтаа өөрсдийнхөө хүсэл сонирхол нийцүүлэн авах боломжтой байна. Энэ харагдаж байгаачлан энэхүү бөөрийнхий ингэртэй цамцнууд бас маш олон төрлийн сонголттой байна. Хоолойтой, хоолойгүй, бөөрийнхий өнгөний сонголтуудын тухайд саарал, хүрэн, улаан, ягаан, бейж, цагаан гэх мэт маш олон төрлийн сонголтууд бас байна. Өнгө, загварын тухайд бас өсвөр насны хүүхдүүдээс эхлээд дундаж иргэн насны эмэгтэйчүүд, бүсгүйчүүдэд маань тохиромжтой, мөн настай хайртай ээжтэй, найз бүсгүйдээ бас бэлэг өгөхөөр сонгож байгаа л та бүхэн Нэгэн Кашмир дээрээ сонголтоо хийх боломжтой байна. Энд харагдаж байгаа цамцнуудын тухайд цагаан өнгийн сонголттой байна. Мөн улаан өнгийн гоёмсог юм оруулахтай. Ийм бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн маань 30 хүртэлх хувийн хямдралд орсон байгаа юм байна. Энд харагдаж байгаачлан эрэгтэй загвар байна. Эрэгтэй загваруудын тухайд бас өнгөний сонголтууд, загварын сонголтууд бол маш олон байна. Энэ хөх өнгөний цамцны тухайд гэхэд жишээ нь ийм 2 өнгийн сонголт бас байна. Саарл өнгөний тухайд бол бас мөн маш олон төрлийн загвар сонголтууд байгаа гэдгийг та бүхэн оргил худалдааны төвийн 1-р давхарт байрлах дэлгүүр дээр нь 10-аас 17 цагийн хооронд хүрэлцэн ирээд худалдан авалт сонголтоо хийх боломжтой байна. Бараа бүтээгдэхүүнүүдийн тухайд нэмгэн, зөөлөн ноолууран, алчуур болон малгай их зэрэг жижиг хэрэглэлүүд байгаа юм байна. Алчууруудын тухайд энэ том, зузаан алчуурууд байгаа бол энд нэмгэн, энэ дээрээ дунд зэргийн нэмгэн ноолууран алчуурууд маань ороолтнуудаар харагдаж байна. Өнгөний тухайд бас та бүхэн малгайнуудтайгаа өнгийг харшуулаад авах боломжтой. Хөх, саарал, хүрэн гэх мэт маш олон төрлийн сонголтууд байна. Энд харагдаж байгаачлан малгайнуудын тухайд бас нэмгэн ноолууран болон арай зузаавтар ноолууран, тэгээд дээрээ бөмбөлөгтэй бөмбөлөггүй гэх мэт та бүхэн өөрсдөө тохирох малгайнуудаа бас сонголтоо худалдан авах боломжтой байна. Энд харагдаж байгаа мөн маш дулаахан бэлэнүүд байна. Тэр хүүтэн өдрүүдэд та бүхэн бас өмсөд явхад маш дулаахан мөн цагаан сарын бэлгэндээ бас өгөхөд маш тохиромжтой дулаахан гоё бэлэнүүд бас худалдаалж хийж байна. Бэлэнүүд тухайд бас өнгөний сонголтууд бас маш олон байна. Шаргал, бор, саарал, хар гэх мэт та бүхэн малгай ороолтондоо тохируулаад өнгийн сонгоод бас туслаад авах боломжтой байна. Энүүгээр бас мөн зузаан, нэмгэн, урт богино, алчуур ороолтууд манаас харагдаж байна. Энд харагдаж байгаа бүтээгдэхүүнүүд маань болохоор 10 хүртэл 1-ээс 10 хүртэлх насны хүүхдүүдэд тохирох ноолууран малгай болон энэ нэрэ хүүхдүүдэд манаас тохирох юм маш гоё зөөлөн нэмгэн ноолууран малгайнууд бас худалдаалагдаж байгаа юм байна. Хүүхдийн малгайнуудын тухайд 1 наснаас болон дээдл нь 10 хүртэлх насны хүүхдүүдэд бас тохиромжтой малгайны сонголтууд бас байна. Өнгөний тухайд бас маш олон төрлийн өнгө, загварын сонголтууд бас байна. Энд харагдаж байгаа бол эрэгтэй малгайнууд байна. Мөн ноолууран цамц өмдөө бас өнгийн тохируулаад, бээлийн ороолтондоос өнгийн тохируулаад авах боломжтой байна. Энэхүү миний өмссөн байгаа полтоны хувьд 2025 оны хамгийн сүүлийн загвар юм байна. Өнгөний тухайд маш олон төрлийн өнгө болон размерийн сонголтууд байгаа юм байна. Цагаан сарын хямдралтай худалдааг тохиолдуулаад энэхүү урт полтонууд маань 20 хүртэлх хувийн хямдралд оролцож байгаа юм байна.
та бүхэн дархан оргил худалдааны төвийн 1-р давхарт байрлах Нэгүн Кашмир дээрээс ирээд өмсөж үзээ сонголтоо хийж болно. За дэлгүүрийн тухайд өдөр бүр 10-аас 19 цагийн хооронд ажиллана. Төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн дугаар үзэгч та бүхэнд хүрлээ. Маргаашийн дугаараар уулзлаа. Түр баяртай.